Сайн мэцхан үзэгчдээ манай нэвтрүүлгийн өнөөдрийн зочин Өвөр хангай аймгийн аялал жуулчлал холбооны гүйцэтгэх захирал Бат Эрдэнэ. Сайн байна уу? Зуншлаг тавтай юу? Сайн байна уу? За, хөдөө бас аялалд гарчихсан. Тэгээд тэрнээс өмнө амжаад манай нэвтрүүлэгт оролцож байгаад баярлалаа. За, баярлалаа. Өөрөө ч нь бол баг ичээ гэдгээр манай фэйсбүүкийн хэрэглэгчд бол сайн мэддэг. Ер нь өөрт ч одоо очиагүй газар Монгол орны аймаг сум байна уу? Бага. Тий. Ер нь бол 21 аймгийнхаа 200 гаруй сумаар аялсан. Тэгээд ихэнх одоо гол газруудаа аялж үзсэн. Тэгээд бас цаашдаа улам л одоо сонирхож, улам одоо Монгол орныхаа байгальд дурлаж аялах их хүсдэг. Байгаль орчин, ан амьтан гээл яг энэ өөрөнд нь эрхлээд байгаа ажлын чиглэлийн дагуу ахалтаа тэр өвс тэжээлийн хомсдолд орсон хүнд хэцүү нөхцөлд өвлжиж, хаварчиж байгаа малд биотехникийн харгаар тэжээл өх ажлыг бол маш их хийсэн л дээ. Хамгийн сүүлд ихэд Өвөр хангай аймагт ажиллаад ирлээ те. Биотехникийн арга хэмжээ гэдэг маань зэрлэг ан амьтдад зориулсан одоо өвс тэжээл хожир шүү тавьж өгөх юм ажлыг бол ерэн жил болгон тогтмол хийдэг юм байна лээ. Тэгээ яг сүүлийн жилүүдэд бол бас зундаа гандуу тэгээд одоо амьтд тарах хүчээ сан гүйцэд авч чадаагүй. Тэрнээс болоод өвөлдөө бас өвөлжилт нь нэлээ хүндрээд цас цуттай болоод ингүүд өвөлдөх одоо үргэдэг хорогдох юм асуудлууд бол нэлээ гарч ирсэн. Тэгээ бидний хэсэг залуучууд одоо аялал жуулчлалын залуус нийлээд Өвөр хангай аймгийг сонгож аваад энэ үйл бол зэрлэг амьтд зориулсан биотехникийн арга хэмжээг хийсэн. Тэгээ энэ жилийн хавар их урт байсаа яг Өвөр хангай аймаг та хэдийн явсан чиглэл явж их үеийн цаг ахаар ямар хөө байв? 3 сарын ихэр явхад л ер нь одоо өвдгөр татсан цастай. Тэгээл одоо машин тэрэг бол нөгөө зэрлэг ан амьтд маань голдуу одоо уулын хэцүү одоо зам дээр байж байгаа шүү дээ мэдээж тийм ээ. Тэгэхээр туулах чадвар сайтай машинтай яваал цас ухаал ингээл явж исэн. Хавар бол харьцангуй их урт боллоо. Цас уттай байлаа. Хүйтэн байлаа. Одоо нас саяхнаас л гаг болж шүү дээ тийм ээ. Бүх сумаараа явсан уу? Ер нь ингээд туулсан замаа километрээр тооцвол хэдийэр хэм замыг туулж вэ? Өвөр хангай аймгийн нэг 10 сумаар нэг 2000 гаруй км явж одоо өвсдөжлээ тараасан л да. Тэгээ яг тухайн одоо аймаг сумын байгаль орчны газар байгаль хамгаалагчд утгын иргэдтэй нийлээд хамтраад одоо хаана яг зэрлэг амьтдын одоо тэр одоо газрууд нь байдгийг хаагур идэшл тэжээл одоо иж тэжээлээ авдгийн те тэр газруудаар нь хөргөж авчиж л өгсөн. Зам нь нилээх бартаад та байгаа харагдаад байна. Тэгээ зам бол үнэхээр хэцүү. Тэгээд ер нь машинтайгаа нэлээд сайн туулах чадвартай машинтай тулж очивол тэгээд цаашгаа өсө үрэл бүгдээр нэг хоёр бодло өсө үрэл ингээл явдаг. Тэгээд өдгөө татсан цасан дундуур яваал. Тэгээд зарим газараа бол 1-2 км газар ч үүрэх газар байна. 500 м ч үүрэх газар байна. Ингээл одоо уулын хад асахтай газар ч юм уу мутан дотор яваал. Тэгээд яг л тэр амттихаа л идэшлтэй газар л авчиж хэвтер бодсон дээр ч юм уу авчиж л хөргөжлөг юм л та. Энэ бас амаргүй ажил юм байлаа. Ан амт ер нь хэр их үлдэж вэ? За өвлийн цагт одоо судалгаагаар бол нийтний Өвөр хангай аймгийн одоо зуншлагын явгаар бол ховраан амтд маань 50-70% тарах хүчээ дутуухсан гэж гарч ирсэн. Тэгээд Өвөр хангай аймгийн байгаль орчны газраас, орчны үндэсний ус хамгаалалттай газраас бол 12 сараас эхлээд одоо тэр биологийн арга хэмжээг бол тасралтгүй бараг 3 сард дуустал авсан л да. Бидний хувьд бол яг энэ Улаанбаатар хотод бага иргэдтэй зориулаад иргэдээсээ тусламж дэмжлэг хүсээд хандив цуглуулад ингээ хандивын үйл ажиллагааг босгоод тэгээд авчиж өгсөн. Ер нь бол нэгэн тийм цаг агарын нөхцөл хүндрэлтэй за одоо буугсогоо зэр гөрөөсөө сахуулаад бол одоо үлдэж хорогдсон тохиолдлууд бол нэлээ дотоо бас гарсан. Их хэмжээний үс тэжээл ачаад явъя гэхээр нөгөө машин та хэдийн нөгөө зорж очсон газар хүрч чаддгүй. За тэгээ туулах чадвартай ихэр чи хөвчлэн л манад нөө джипнүүд байгаа гэдэг шүү дээ. Тэр нь бас их өвс ачи ихэр хэцүү. Тэгээд их олоолаа явдх юм болов гэж бодсон. Өвөр хангай аймгийн УАЗ клубийнхэн бол маш их тусалсан. УАЗ клубийн нөгөө 69 чиргүлтэй 69 дээр бол одоо нэг чиргүлтэй 69 дээр дөрөж нэг 50 бодол өвс ингээд аччихж байгаа. Тэгэл чиргүлтэй 69 нэлээ сайн төхөн. За мосттой портер гонгоотой явна. За тэгэл джипнүүдийнхаа дээр ачаан дээр нь ч бас ачна дотор нь шийн. Тэгээд нилэн зүтгээл тэгээл нөгөө гол нь олуулаа явдаг нь бол хүн хүчтэй явдаг нь гол нь үүрх өсөө үүржил нөгөө амттай авчиж гүн. Тэгэхгүй одоо юу гэдэг нь нилэн дутуу авчиж өгчих юм бол мал иддэгч гэдэг юм уу нөгөө зорилт амттай хүрч чадахгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр нилэн тийм төгүүлж л авчих юм бол хүн хүчний нөөцтэйл явдаг юм байлаа. Ер нь амт хэр ухаантай юм бэ? За ер нь их ухаантай амттай бүгд мэдээж ухаантай тийм хүнээс л ухаантай л гэж бодож байна. Одоо ингээ холгоос бодвол ингээл анзаараа л харж идэг л бахал та. Нилээ ингээд түүлж өгч байгаа юм чинь. Тэгэхэд хариу үйлдэл яаж хийх юм? За үнэхээр тавьсан нөгөө нэг
хичээлийн маань идчихэж байгаа уужгааг нь яаж эргээд хэмтгэв. Хит хит удаагийн тогтмолчтой ингээд тавиад өгөөд байхтай зэрэг амжилттай сурчдаг. Бас хүмүүс одоо хүнээс одоо үргэх нь дээр багалуулчих тийм байл л дээ. Тэгэл одоо хайрцаг гоо одоо тэнд үстэйжэл тавиад өгөхгүй очиход бол одоо зург өргийн авах боломжтой өрөхгүй байх жишээний тий. За үргэсэн ч гэсэн дээ нэг хайктер бүр хол явчихгүй. За тэгээ эргээд үстэйжэлээ тавьж өгчөөд эргээд одоо сайн чанарын тогтцдаг камер дуран гарвал бид нэр холоос ажиглалт хийдэг. Тэр нь мэдээж эргээд ирээд өвсөйд идж байгаа зураг бичлэгүүдийг ч гэсэн нэлээ бас баталгаажуулж авсан. А гол одоо манай энэ үйл ажиллагаанд их идэвхтэй оролцсон Өвөрэн аймгийн Ховрон аймтад гэрэл зураг гэсэн группийн одоо найзууд залуучууд байгаа. Одоо тэрийн дотроос бол дуртахад зүхээ гээд зурагч наа их сайн яа дутгамаар байна. Тэр залуу маань бол маш их тэр зураг бичлэгүүдийг авч архивлсан байгаа. Холоос болголдуу татаж одоо үстэйжэлээ идэж байгааг нь баримтжуулсан. А тэгээд байгаль хамгаалагч нар ч гэсэндээ эргээд байнгын иргэн тойрон одоо эргэж 14 хоногтой нэг удаагийн давталттайгаар тэр үстэйжэлээ авч өгдөг. Тэрийгээ эргээд баталгаажуулдаг. Гол үр дүн нь бол тэр л дээ. Тэгээ хавар одоо жишээлбэл ногоо одоо цас ганцраад ногоо цохуугаад ирэхэд бол нөгөө зэрлэг амьтд маань одоо яг нөгөө үстэйжэл тавьж өгдөг газараас сая тэр ингээд явцсан баг жишээний эсвэл илүү одоо үргэнтхий болцсон байдаг ч юм уу. Тэр нь бол илүү одоо үр дүнтэй болсон. Одоо тарга твэр хэрэгтэй онд бас минд орлоо гэсэн тэгэл хэрхэлж л байна л да. Аа хэрвээ яг энэ хүн зориудаар үс тэжээл түүлж өгөөгүй бол зөв бас хорогдол гэж ярих бах тий. Тийм хорогдол ер нь хэр их өндөр гардаг юм бэ? Шинжлэх ухааны талаас. А хуучин бол гайг байсан. Ер нь биотехникийн арга хэмжээг бол одоо байгаль орчны яамнаас гэдэг юм уу байгаль орчны газраас ингээд авахд голдуул хужиршүүл түүлж өгдөг байсан гэсэн. А сүүлийн нэг 2-3 жилийн хугацаанаас эхлээд бол ерөөсөн Монгол орчин нэлээд одоо гантай зуттай байгаад байгаа учраас яг үс тэжээлийг өгдөг болоод байна л да. Тэрээс өмнө бол нөх үс тэжээл өвсгийг бол өгдөг байсан гэж ярьж байсан. Тэгээд яг энэ жилийн хувьд бол бас тодорхой тооны хорголлууд бол гарсан. Тэгээд тэрэн дээр нь бас нөгөө судалгаа хийж үзэхэд бол яг одоо үс тэжээлийн дутаглаас болж одоо хоргоцсон гэдэг нь бол тодорхой болсон. Нөгөө байгаль орчны тусгай хамгаалалттай центр бол бас үзсэн шалгасан байсан л да. Тэрийг судал шалгасан байсан, үлдсэн байсан гэдэг нь бол тодорхой болсон. Тэгээд ер нь өгсөн л да. Бид нар хөдөө орон нутагт хамрч явхад хүртэл ядардаг шүү дээ. Гэтэл та хэд маань ажил хийсэн. Тэгээд дандаа нөгөө нэг хүүтэн цас ихтэй. Тэгээд нөгөө нэг ан амтнаа олоод тэжээлээ өгнө гээл бэрхшээл тундуур яваад байгаа шүү дээ. Одоо эргээд дотход ёор санаанаас хартгүй тийм хэцүү даваа, хэцүү сорилт юу байсан бэ? Залуучууд явж байгаа мэдээж энэ сайн одоо энэ буянтай ажилд явж байгаа учраас юм болгон ажил бол үнэхээр бүтдэг юм билэ. Нутгийн ард иргэд тэгэл одоо бүхэл холбогдох байгууллагууд бол маш сайхан тусалдаг, дэмждэг. Тэгэл ингээл явж байхад үгдэл одоо цасан шуурх шуурх гэжсэн бол зарлж мэдээ зарлж ийлээ гэхэд л одоо ингээл яваал ирэнгүүт яг тэр өдөр за одоо шуурхтай ч бас явъя да төлөвсөн ажил гэж гарахт л тэнгэр сайхан цэлмэд байгаль дэлхий гэсэн сайхан авч явах жишээний. Дээрээс нь яг хуу сонирхолтой гэвэл эхлээл одоо машинууд цасан суугаал тий тэр чин джиптэй жаристэй дээр явж байхад ингээд цасан суучиж байгаа юм л да. Тэгэхдээ бол ингээд хүмүүс чинь сонирхоод зург өргийн аваад бичлэг мичлэг хийгээл ингээд яасан бол арийн хэд нэг юм гаргаал нэгэн ноцолж иж гаргана шүү дээ тэр чин. Тэгэл хоёр дахь удаа засан суухад бол бас нэг арай жоохон эрчин сулраал. Гурав дахь удаагаа эдгээр бол юу нэ тэр зураг авдаг бичлэг хийдэг шүнгүү болоод бүр бүгдээрээ нэг заснасаа яаж суучихгүй байх юмсан заснасаа яаж хурдан гарах вэ гэдэг юм уу. Тэгэл нөгөө үс тэжээлээ өрөөл явж байхад ч гэсэн зөндөл бэрхшээлөө тохиолдно л да. Тэд нар эргээд дуусахад бол бас их гоё л байсан. Яра олон удаа цас ухаад байвал тий сүултээ тамиргүй болчих шээ. Тий сүүл рүүгээ тамиргүй болоод юу нэг засанда эхлээд нэг баярлал хөөрэ зураг аваад суучих тий байхгүй болчих тий. Тий. Энэ үйлчлэм өвөр хангад бас цас ихтэй байсан. Дээрэс нь тэгээд нэлээд хатуу үйлэл Улаанбаатар хотод хүртэл бараг сүүлийн хэдэн жил болоогүй тийм хүтөө үйл хийсэн шээ. Тий. А малчид өвөрнга одоо малчид жишээлбэл ийш тийш га одоо арай жоохон өвстэй газар оторлох. Одоо ер нь бол маш их оторлож явсан. Загийн амттан ч гэсэндээ бас одоо дайж ийш тийш га арай жоохон өвстэй газар хөөгч гэдэг юм цас цустай газараас явах энэ төр тохиолдож гэсэн ажиглагдчихлээ л л да. Ер нь их хүйтэн цастай ажил болсон. Өвөрхангай аймгийн хувьд одоо жишээлбэл тоо толгоо нь ховордож байгаа эсвэл харьцангуй ховордож байгаа ямар амьтад та хэд сая тэжээл өчөөд төрөө? Ховор амьтад дотроос одоо буг, согоо, зэр, гөрөөс нөлөөлдөг гэж байна л да. Тий. Яг одоо тэр амьт нь илүү их хорогдоод гэсэн юм бол гайгүй л байсан л да. Та хэдийн сошиал дээр тавьж байгаа мэдээллийг хараад ахаар манахны хандлага их өөр болчихэ гэж анзаарэгдчихсэн. Яг одоо ийм ажил хий шүү гээл тэгэхээр маш олон хүмүүс тгий туслая, би оролцъё, явъя гээл тэ. Эн чинь бас нийгэмд гарч байгаа нэг сайн эрэг үзүүлэлт шүү дээ. Тийм тийм ер нь хүмүүсийн хандлага бол их өөр болцсон байна. Одоо дамаа энэ
байгаль ан амьтандаа туслах гэдэг юм уу, одоо ядарсан зовс нэгэндээ туслах энэ төр одоо пост юмыг бол маш их дэмждэг, өөрөө ялдаг, нийгмээрээ давлгаалдаг болсон байна. Маш сайхан. Тэгээ бидний энэ одоо юуны биотехнологи арга хэмжээ ч гэсэн тэ одоо гадаад дотоод байгаа монголчууд одоо бүхэл аймаг чиглэлийн зөвхөн Өрөнгад гэсэнгүй тийм Өрөнгад гэж бодолгүйгээр бусад аймагуудын хүмүүс ч гэсэн тэгээ аюулгүйчлийн салбарынхан энэ төр бол маш ихээр дэмжсэн. Үнэхээр гоё тийм дандаа одоо хүмүүсээс халуун дотн тийм одоо уур амьсгал халуун дотн магтаал талархлын үгийг бол сонсдог юм байлээ. Яг тийм ажлыг одоо тэр нь хамгийн биднэрт гоё сэтгэлийн дэм өгч хэсэн л да. Цар тахал бас хоёр талтай. Нэг талдаа бас хүмүүсийг нэгтгийг сайн амьны төлөө хамтрахыг бид нарт бас сургачлаа шүү дээ тий. Тий. Энэ тал дээр бол их гоё нэгдэж чаддаг юм байна монголчууд. Та хэдийг ажиглаа л ахнаа. Үндсэн ажлынх нь объект болохоор дандаа хөдөө хээр байсан л да. Тэгэл уулын аглаг бүглөө газрууд. Тэгэд ингэж олон хоног явахад хоол одоо бусад асуудлаа яаж зохицуулах вэ? Хоол хүнсийг бол яг тухайн орн сумдуудаар явахад бол харьцсан гайгүй нөгөө сумдуудын байгаль хамгаалагч нар одоо байгаль орчны байсагч нар эрэхтэй одоо хоол хүнстэй хүрээд ирдэг. А яг зарим тохиолдолд нь бид нар өөрснөө хоол хүнсээ бэлдээд явах юм уу? Бүх юмудаа төлөвлөгөөтэй тооцоол явчихна л да. Тэгэл одоо зарим газар нь одоо хээр хонох тохиолдол бэлтгэлтэй явдаг ч юм уу. А мэдээж яг одоо сумдуудын хооронд явахт бол өдөр өдөртөө энэ сум дээр ингэж хонно. Буцаад аймаг дээр ирж хонно гэдэг юм тооцоо явчиж байгаа хэсэг. Тэгэхээр харьцсан бас гайгүй. Одоо жишээлбэл тэр үс тижэл үүрэл нэг ботл үс чи хэдэн хил гэдэг юм? За дунджаар 20 орчим килограмм. 20 кг. Тэгэл 1-2 км явган алхах нь тий. Тэнгүүтээ одоо юу гэдэг юм бартаатай газраар хөвчлөе явж байгаа бертэж гимтүүл гээд эрсдлийн менежментийг хэр хийдэг юм бэ? Тий мэдээжэр хүн болгонд анхааруулна. За алтрах вэ? Тэг хулгараа гимтэх вэ? За ийм тохирсон хувц юмсэн шүү. Ууланд бол тохирсон юм төрөлтэй готл одоо шагааны хамгаалалтаа готл юмсэн шүү гэдэг юм уу. Эсвэл одоо өвсө хөргөлтөд хаяг толно гэж гэдэг юм уу те. Ерөнхийдөө уулахад асахтай газар явж очиж хамгийн түрүүнд аюулгүй байдлаа сайн бодно шүү. Хулгараа гимтэхээ гэдэг тал дээр анхааруулалаа. Тэг голдуу нэг хайрцсан гоо бас туршлагатай усууд явж байгаа учраас тэр тал дээр гайгүй. Голдуу нэг байгаль орчны юм аюулгүйчлийн чиглэлийн усууд явж байгаа учраас арай туршлагатай байсан л та. Энэ ажлаа дараа жил уламжлал болгоо үргэлжлүүлэх үү? За энэ жилийн хувьд хайрцсан гоо одоо ихэнх нутгаар нэгдэнг бодох юм бол юу вэ? Одоо зуншлах сайхан болж байна. Бороо хур сайтай байна. Тэр үнэхээр бороо хур сайтай байгаад үүсдэж ял одоо мал амьтад маань тав тэвэргээ аваад тийм шаардлага гарахгүй бол тэр сайн байна. А үнэхээр одоо зарим газараа говийн нутгаарч гэдэг юм уу говийн бүс нутгаар бол бас одоо гаргалтай аймаг байна л та. А үнэхээр шаардлага тохиолдох юм бол бид нэг үргэлжлүүлэл хийнэ. А дараагийнхаа одоо дараа жил бол арай өөр одоо бэхтгий сонгоод чиглэлийг сонгоод юу яана хийнэ гэсэн бодолтой байна. Тэгээд яг энэ бидний энэ гол үүс тэжээлийн арга хэмжээг зохион байгуулсан залуучууд маань мөнх ногоон өгтч гээд төрийн бас байгууллага байгаа. Тэгээд энүүгээрээ бид нэр анх санаачлаад тэгээд Өрөнгөө аймгийнхаа засаг даргын хамгийн газар байгаль орчин аюулгүйчлийн газар өхний хөндийн тусгай хамгаалалттай газар тэр ховран аймтад гэрэл зургийн групп за сумдуудын байгаль орчны газрынхан хамтраад бидэнд бол маш их тусалж дэмжиж ингэж ажилласан байгаа. Аял жуулчлалын салбарынхан одоо жишээлбэл манай энэ аял жуулчлалын салбар ч өөрөө их богино хувилэрлийн чанартай. Өвлийн аял жуулчлалыг Өрөнгөө аймаг зохион байгуулах боломж юу нэр бах юм. Одоо жишээлбэл ингээд энэ дога залуучуудын хүчийг нэг 7 хоног аялангаа амраад бас тэнд одоо юу гэх юм байгаль ан амьтантай холбогч байдаг юм уу? Тийм бизнесийн шин санаа аюутай ярив. Тэгээ өвлийн аял жуулчлал бол хөгж бүрэн боломжтой. За Өрөнгөөд бол өвлийн аяллаа бас хэд хэдэн ивентүүд болдог. За орхны улаан цутгалан дээр бол мөсөн дэврэлтийн тийм тэмцээн одоо бараг 10 жил болгоны 12 сарын ихээр зохион байгуулагдчихээн. Mongolian Expedition компани Өрөнгөө аялж үйлчлийн холбоо байгаль орчны газар хамтраад зохион байгуулдаг. За энэ бол улсын оргийн тийм мөсөн дэврэлтийн хана аяллаа тэмцээн гэж болдог. За энэ бол бас нэлээд том ивент байж гэн. За тэгээ сум болгоо ер нь гол усаа төшиглээд Өрөнгөө аймгийн одоо сумдууд орон нутгийнхан мөсний одоо баярлуудыг хийдэг. За дээрэс нь одоо говийн сумдууд нь бол бүгд тэмээтэй. За өвлийн 12-1-2 сард бол тэмээний баярлууд хийдэг. За ийм одоо ивентүүд бол нэлээд цаашдаа хөгжих боломжтой байна. Цар тахлын үед аял жуулчлалын салбарынхаа хамгийн их төв цогцлт хийж байгаа. Одоо ч гэсэн нөгөө нэг жуулчтай аваад гарч орж болохгүй. Сум орн нутг нь хөл хоройтой байдал их хэцүү байгаа шүү дээ. Тэгээд өнөөдөр яг нөхцөл байдал ямар хөөйн үү та хэдийн үед одоо тэгээд ингэж баг ингээ 2 жил жуулчингүй ачаар бас хүнд байгаа та. Тий, аялал жуулчлалын салбар бол одоо хамгийн хүнд тусч байгаа салбар байна л да. Одоо 19 оны намраас эхлээд ерөөсөө одоо ингээ зогсчлоо. Нилээ олон компаниуд бол үг таалган хааж байна.
хэлийг хаачихсан. За нодингийн хувьд бол гайгүй дотооддоо яваад гэсэн чинь энэ жил бол одоо дотооддоо ч явах боломжгүй болж эхэлж байна шүү дээ, тийм ээ. Одоо ингээл аймагсан мод нь хаагаал, одоо төрүүчээс ахвалал, одоо хөсөлийн тайг одоо захирамж гаргачихлаа. Өвөрнгөө 8 нуур бас ингээд сумын удирдлагууд нь бас захирамж гаргаж байна. Ингээд төрүүчээс нөгөө орон нутгууд өөрснийгээ одоо мэдээж орон нутгууд нутгийн удирдлагууд иргэдэд хамгаалах нь бол зүйтэй. А гэхдээ бол аяжуучлаа бас яг өнөөгийн нөхцөл бол тодорхой дотоодын аяжуучлалыг бас төр засаг дэмжмээр л байна л да. Энийг энэ бол ер нь зохицуулж болохгүй асуудал бас биш байгаа даа, хайхгүй. Одоо аяжуучлалын бол үндэ хүнд нөхцөл орцсон юм чинь бараг 600 мянган хүн одоо аяжуучлалын салбарт ажилладаг гэж үздэг. Тэгээ бүгд л одоо өөр салбар руу ороод ингээл байж гин. Тэгэхээр бас нэг энэ уул нь бол гурав дахь одоо салбар гэж яриад байгаа шүү дээ Монголын. Тэгтээ зэрэг энэ аяжуучлалын салбарыг ядаж л одоо энэ дотоодын аяжуучлалыг жоохон хөгжүүлэхийн тулд эсвэл одоо ядаж энэ хүмүүсийг Улаанбаатар хотын энэ одоо төвчөр юм бөгнөрлөгийг жоохон сааруулахын тулд ч гэдэг юм өгдөр нутгаа жоохон эдийн засгийн хөдөлгөөнд оруулахын тулд одоо яг энэ байгаа нөхцөлтөд тааруулаад бас жоохон уян хатан бодлого явуулмаар санагдаад байна. А үүд одоо орон нутгаар аялахад жишээлбэл бид нэр аялагчид бол голдуу төв суурин газар явахгүй дандаа хөр хээр хөдөө одоо газар явж шүү дээ байгалийн үзэгнтэй газар явах учраас орон нутгийн иргэдтэй бол яг ингээд уулзаад эрсдлүүлсгээд ах нь бол бага байна. Тэгтээ зэрэг энэ ядаж л одоо орон нутгийн иргэдээр явж байгаа тэр аялагчдыг хотоос сайхан шаардлагыг хангуулж гаргаад тэгэл баг араал явчих шүү дээ чинь тий. Тэгээ одоо сум орон нутгийн бензин колонкор жишээлбэл ерөөсөө одоо хавлуусгээд ахгүйгээр бензиний аваад гарч болж байгаа. Хүнсээ ч гэсэн базаагаар явчих болно. Тун шаарлагтай гэвэл одоо аймаг орон нутгийн постн дээр нь юу гаргаад хүнсний хөргөлтийн үйлчлэгийг одоо нэвтрүүлээд үйл ажиллагаа болгоод тэгээ сайхан хүнсээ аваад ингээл яваадах тул хөдөө байхантай ч гэдэг юм ингээл аялаад явах бүрэн боломж байгаа аахгүй. Данч одоо улсын онцгой комиссын тэрэг зөвшөөрөхгүй юм л та. Тийм зөвшөөрөхгүй байгаад. Өвөрнгөө аймгийнхан хоттой харьцангуй ойр гэдгээрээ иргэдийнхэн амжиргаанд ч гэсэн яг энэ аялал жуулчлалын салбар бас айгүй тустай дэмтэй байсан л тэмээг өвнүүлэх, морио өвнүүлэх, за тэгэл бас гар урлын зүйлээ зарах гэл. Өнөөдөр бол одоо тэр бүх орлого яг зогсчлоо тий. Тий. Орон нутгийн иргэд чинь одоо морь малаа өвнүүлдэг, хөтөч хийдэг, за гэртээ одоо жуулчдыг хоноолох, байрлуулах тий. Цагаан хэдэгээ зарах, гар урлаа зарах гэл ингээл ер нь аялал жуулчлал гэдэг нь бол маш олон хүнийг тэжээж явдаг салбар л та. Одоо нэг жуулчин ирэхэд 18 ажлын байрыг бий болгож идэг гэж тийм статистик байдаг. Тэгтээ зэрэг одоо яг энэ өвөрнгөө бол харьцангуй аялал жуулчлал өндөр хөгжчихсэн аймгийн бүсийн нэг жуулчдын гол төв газар. Одоо гадаадын дотоод аялал жуулчлал ер нь өвөрнгөөр бол дамжин өнгөрдөг, аялдаг, байгалийн үзэсгэлэнтэй ботгол та хангагаа хосолсон. Тэгээ одоо байдал хөндлөн. Байдал хөндлөн. Хаа сагуул тийм байгаад байна. Ер нь аж ахуйн нэг чухал бол цар тахал бас л их хүнд сүдрээ тусгачлаа. Та хэд маань ормоко хаашаа гарах гэд одоо тэгээ нэг Сэнцгой комисс аймаг сумд нь өөрсдөө хилээ хачаад байгаа шүү дээ. Тэр уул нь хаашаа явах гээд байгаа вэ? Тий, бид одоо ингээд Завхан руу уул нь Завхан усын нутгаар аялах гэдэг ингээд төлөвлөлчихсөн. Энэ 7 хоногийн сүүлээр уул нь гарах гэж төлөвлөлөд идэг. Гэтэл одоо ингээд 24 хүртэл хаацсан гэдэг Завхан тэгж байна. Тэгээ яг тэр нь ингээд 24-өндөө нээгдэнэ гэдэг баталгаа бас байхгүй. Эргээл дахиад сунгачих юм уу те. Тэгээ гол нь нөгөө аймаг сумд удаан хилээ яваа хаачхаараа ерөөсөө нэвтрүүлэхгүй бүх бензин колонкоч гэсэн хаагаад ингээд нэвтрүүлэхгүй болчих юм л да. Авг нь бол нэг бензин аваад ч тойроод гараа явчих сумаар орохгүй боломжууд бол байгаад идэг. Тэгээ энийг л одоо зохицуулбал өгөөдөл одоо аяллаар явна гэдэг чинь энэ Улаанбаатарын одоо хөдөө гадаа явбал стресс бохирдлгүй байх гэдэг шүү дээ. Өнөө нэг 102-3 сар ч гэсэн одоо ингээд тодорхой хэмжээний нэлээд их хоригдож гэртээ суулаа. Ядчил одоо аяллаар явбал сайхан стресс бохирдлгүй аялмаар байдаг. Тэгээ дээрэс нь монголчууд маань бол маш их нодны ингээ харахад бол маш хариуцлагатай аялдаг болсон байлээ. Хогоо хайдгуу болсон байна. Энэ бол их сайхан хариуцлагатай, ухамсартай аялдаг болсон байгаа нэг ажиглагдчих байгаа. Баярлалаа Бат эртнэ. Бас энэ цаар тахал удахгүй намжаад олон хүмүүс маань нийслэлийнхэн маань аялаад энэ аялал жуулчлалын компаниудын маань ашиг орлогоч гэсэн бас нэмэгдээсээ. Баярлалаа. Тэр ерөөл бат сайхан орч болтугай. За баярлалаа. Үзэгчдээ өнөөдөр бид нар нэвтрүүл хийхэд зочноор Өвөрнгөө аялал жуулчлалын холбооны гүйцэтгэх захирал Бат эртнэтэй ярилцлаа. Томхон үндэсний олон нийтийн телевиз Монголын мэдээ сувгаар явлаа ярилцлаа нэвтрүүлгийг хүлээвч үзлээ.